За, нутгийн төв аа. Агтаа туслах гал. За, уучлаа. Зөв шүү, зөв шүү. За, нэг үгүй юу? Сайхан амьтан биш үү энэ чинь. За, одоо яа нэг л ахаа. Одоо ингээд энэ араа дээр чи одоо энэ сайхан морин тойруулга бүтэн байгуулагдлаа шүү дээ. Тийм шүү дээ. Манай араа биз чи айгүй гоё юм баригдсан шүү дээ. Одоо энэ тойруулга чинь. Газар газрын сайн уяачтай хурдан гэсэн хүлгүүд л энэ дээр жоролдож байна. Тийм шүү дээ хаа. Тийм үстэй. Тийм. Одоо өнөөдөр уралдаан болох ээ тэр хараа. Тэр одоо тэр гараан дээр бүгдээрээ зогсож байна. Моринуудаа энэ хүүхдийн юу нь гайгүй байгаа. Хүүхэд нь гайгүй байхаа. Наа чи мориноос хэрвээ ойчлоо гэвэл шууд нэг уяа татаад нөгөө нэг хуцан шууд ингээ автоматаар хийлчихдэг байхгүй. Аа, за, зүгээр аюулгүй юм байна те. За, тэгээд ийм байна. Хүн амьтанд илүү байх юм даа заяа. За, өнөөдрийн энэ уралдаан заяа түрүүлсэн тэр морины л үр төлийг авч үлдэх хэрэгтэй. Аа! Тийм ээ, тий. За, ойлгоцоо. Үр төлийг нь авах гэдэг байгаа. Наа чи бас цаашаа ингээд юу ах юм бол бас 5 төгрөг наана цаана ах нас дүүдээ тэгээд цаахан шагнал урамшуул юм уу шүү дээ. За. Ойлгож байна үстэй. Ойлгосон. Тий. За, юу хаана Одоо жоохон шууд татаа. За, мэт. Яаса, сайн түрүүхий. Яаса. За. 40 минут авч чад нөгөө гүтийг хамт оруулчихлаа. Аа? Зөв шүү, зөв шүү, зөв шүү. Яа чи уулзч байна нөгөө. Гэхдээ тэгээд хооронд нь оруулаад ингээд яасан чинь азарганы худалцтай сайхан азарганаа том мом дэлсүүл мүлтэй. Амдэглээ би арлаа штаа тэр чинь 2 3 20 миний төлөө амар. Тэгсэн чинь юу яалаа? Нөгөө азарга чинь нөгөө гүүгээ тоодгүй. Нөгөө азарга манай гүүг тоодгүй. Бүр ойртохгүй. Юу сэн тийм тоон тоохгүй гэж юм бас байгаа юм. Харин тэр азарга чинь байгаад байгаа юм шүү. Юу яа? Шууд юу юм тамтай. Маргааш уралдааныг хараад үү? Маргааш яг энэтэй адилхан уралдаан болно шүү дээ. Тэгээд маргааш харин түрүүлсэн азаргатай л. Яа. За, чи маргааш яг зохицуулна шүү гэж. Дөө. За, тийм шиг ингэв. Хэн бэ? Би аха би. Би гэж. Би. Оо. За, та яасан энд л хоноод байна уу? Наар тэнд онол унтаал байж. Энэ гоё байгаа цахаа. Сэрүүхэн мэрүүхэн дотор air condition тэй. Халуун энэ чинь сэрүүхэн хүйтэн сайхан дулаах юм. Тийм шүү. За, тэр яг морь яасан? Энэ чи ахын нөгөө нэг кинон дээр гардаг нөгөө нэг capsule room, capsule room юм гэдэг чинь энэ шүү дээ. Тийм ээ, би мэдэн шүү дээ. Бас шинээр хийсэн бохгүй энэ чи. Тийм ээ, мэдээл тэгэл ирээл хонж шүү дээ. Морь яаваа, юу болов тэр уралдаан тэмцээн яав? Аа, морь. тий сая нэг хээр азарга түрүүллээ. Түрүүллээ. Тэгээс барьсан уу? Түрүүлэнгүүт нөгөө хоёрыг чи би цөчийн рүү оруулаад. Зөв. Аа, тэгсэн чинь манай гүү гэж чинь тоож байгаад үнэрлэж мүнэрлээд тасаа чухам чухам. Зүйтэй. Аа, одоо яасан уулзч байна нөгөө хоёр. Тэгсэн чинь харин манай гүү нөгөө азарга чинь тоодоггүй. За, ямар ядаргаатай юм бэ? Ойртуулдаггүй бүр. Одоо тэгээд яах юм бэ? Аа? Эсвэл та юу яах вэ хаа? Одоо 20 хугацаанд богино зайны уралдаан байгаа шүү дээ. 7 сарын 4 5-нд. Тэндээс та морь харах уу? 7 сарын 4 5 хүрт хүлээхгүй би. Чи намайг харж ийзэн. Би чам яаж амтыг үзүүлье л дээ. Оо. Адарс. Юу гэдгийг энэ нөгөө саяны түрүүлдэг азарганы чи юу вэ? Сэтгэл байвал болдог байхгүй заа. Одоо энэ 4 5-ны худан түрүүлсэн азарган дахь хийчихсэн би андаа. Наад тий байж чад. Хөөш хаа одоо энэ чинь 8 сарын 3 хүртэл үргэлжлээд 3-ндаа гран при нь болно шүү дээ. Тэгээ тэр хугацаанд түрүүлсэн морь болгоныхыг та авах юм уу? Тийм их болох уу? Тийм шүү дээ. Чи мөнгө. Би бүгдийг авна заа. Бүгдийг авна. Харин зүгээр 8 сарын 3 хүртэл баруун гар л жоох өвдөх.